Эхлээд. За, сайн байна уу? Намайг Энхүл гэдэг. Тэгээд яг миний нөгөө YouTube-ийн хаяг нэр маань Энхүл шүү дээ бас тий. За, тэгээд би зургаа бас солино за юу. Тэгээд бүх юмаа солино. Би ингээ YouTube хийдэг байхгүй юу? За, би өмнө хоёр удаа YouTube хийж байсан. За, зарим нь намайг тань, зарим нь намайг танихгүй ч гэж мэднэ. За, би нэгхэн тахч тий. За, тэгээ нэгтгэн за юу. Би нэгдүгээр YouTube-ээ сонин яадаг байхгүй юу? Нэгдүгээр YouTube маань ингээ сонин болчихсон. Нөгөө нэг мартсан гэх юм уу, бүр шал сонин сонин жоохон байхдаа аймар сонин сонин бичлэг тусахгүй. Тэгээд би болохгүй болцсохгүй. Тэгээд ахиад нэг хоёр дахь нийлгүүлсэн юм. Тэгсэн чинь тэр нь бас аймар сонин болцсон. Бүр аймар уйтгартай. Хүмүүс үзэхгүй болцсохгүй. Тэгээ одоо би штэ одоо шинээр YouTube нээн. Тэгээ энийгээ хэзээ ч устгахгүй гэж амлаж амлая. За, би одоо штэ яадаг вэ гэвэл бугуйч ингэж зардаг байхгүй юу? Бугуйч зүүлт гээд олон юмнууд зарах дуртай байдаг. Тэгээ дээрэс нь би өнөөдөр буга чихгүй за юу. Тэгээ та нарт би бол 14 минут л байна за юу. Тэгээд өнөөдөр бол штэ юмнуудаа танилцуулна. Тэгээ байна гэсэн үг. Нөлөө тэр ширээн дээр байгаа цэнхэр хаяг аваад өгч. Тэгээд за юу юмудаа танилцуулаад явна. За. Тэгээд дараа би штэ уг нь бугуйч хиймээр байгаа байхгүй юу? За, нэгт яагаад бугуйч хийхээ байсан бэ гэвэл нэгт нь цаг бас амжихгүй байх гэж бодоод 14 минут л байна. Тэгээ хоёрт нь бол штэ би бугуйчийнхаа утсыг аваагүй. Хардаа би та нарт харуул за юу. Надаа юм бүр дөрв байгаа байхгүй юу? Тэгэхээр тэнд байсан да тийм юм лөө. Байлуу. Байхгүй байлаа. За, үгүй бүр дөрвөлээ дууссан. Тэгээ яагаад хадгалаад байдаг юм бэ гэж асууж байгаа юм байна. Тэгээ энэ дууссан учраас энд нь ингэж бугуйчийнхаа юм яа. За, тэгээ би захиалга өсөй. Тэгээ та нар бол зүгээр хараад ээж юм дөө. Тэгээд би бол шинэ сонголт баганат хэтрэл зардаг аа. Тийм. Энийг хийхгүй шүү дээ. За, ер нь бол ийм хоёр газараа зардаг. Чадвал бүр болгонд зарна. Тэгээд бүр чадвал юунд зарна шүү дээ. Юу бол юу лээ харуул алтайд зардаг би. Харуул алтайд манай хамаатан байдаг байхгүй юу? Тэгээд би уг нь Баганатад амьдардیں۔ Тэгээ манай хамаатан бол би тэнд амьдардаг байсан. Тэгээд шийдсэн. Нүүцэн. За. За, ер нь ингээ мартчихээ за юу. Гэхдээ яг ахиа эхэлчихье. Паа. За, ер нь бол ингэж харуулах түггүй юм байна. Түр ингээ харуулсан дээр л юм байна. А тэгээ бүр ингэж л та. Ийм бүр дээр болчлоо. За, хамгийн эхэнд бол энэ аа за юу. За, энэ саванд уг нь ингээд бугуйч хий гэж бодсохгүй юу. Тэгсэн чинь зүүлт хаана хий болохгүй тэгээ энд хийцэн. Тэгээ ер нь сав олдохгүй шүдний өөрийн саванд хийцэн. За, тэгээ бугуйч хаана хийхээр бас маяг гэсэн чинь энд хийхээр болсон. За, тэгээд уг нь энэ дотор нь энийг хийцэхгүй юу. Энийг хийцэн байсан гэсэн ийм гоё гялгар исэн. Гэхдээ энэ хэрэггүй. Тэгээд энийг ингэж наагаад тэгээ энд нь ингээ бугуйчаа гэсэн үг. Би та нарт одоо хэдэн бугуйч оруулъя за юу. Би өмнө хийж ирсэн. Би бол бугуйчаа за нэг жил болж байна за юу. Тэгээд ерөөсөө ингэж яахгүй байгаа. Хардаа том жижиг гэт ингээд багтчихдаг. Тэгээл ингээд таглаал. Тэгээл хүн аваад сонирхмоор байвал аваал. Тэгээд нэг саван дахиад нэг уут хийж авч байна. Багцал зүгээр бас гоё шүү дээ. Тий. Өө, зүүнүүд тэр. Өө, зүүнүүд наа чи гэхдээ хэрэггүй юм. Авчихгүй. Юу авчих вэ? Чи яагаад энийг ингэсэн юм? Энийг хийх гал. Йоо, сандраа ингэж хэрэггүй үрэхгүй. За, ээж орой би нэг юм хийх. Би хажууд нь Ингээ хоёр болчихж байгаа байхгүй. Энэ арай томдоод байна. За, тэгээ дараалал дараалал дараалъя. За, ийм хоёр ингээд зүйлт энэ хоёрыг бугуйч хоёрыг зарлаа. За, тэгээд ер нь бол би хагас сайн сайнаа дараагийн үзэж байгаа маргааш нүдэ зарах байхгүй юу? Тэгсэн чинь харин бүр ингээ бүтэхгүй болоод хагас сайндаа бол сайхан бугуйч дахин за юу. Тэгээд зарнаа гэсэн үг. За, одоо нэг дэх сав байна. За, савнууд маань бас юм чимэглэлтэй. За, тэгээд өнөөдөр чимэглэнэ за юу. Энэ ийм гоё стикер байдаг байхгүй надаа. Тэгээ энүүгээр чимэглэнэ. За. Ийм бүрхэн боллоо. Энэ ар талын стикерүүдийг авчи. Нэг гоё юмны хисап байсан хэлэхгүй. Би та нарт. Хятадаас авсан. Цэнд яагаад ч. А бай. За, энэ ар талын хэсэг очоод дараа. За, энэ савнд бол ингээд бугуйвчнаа хийчих ингээд савнуудад уутнууд ээдийн ингээд эдрээс хаанаас авдаг вэ гэвэл би нөгөө юунаас авдаг байхгүй юу? Энэ бугуйвч эдэр шүр агаад шүрнүүдийг нь шүрнүүдийнх нь харьцангуй гэсэн утгатай. За. Хоёр нь ахиад ийм сав байгаа. За, тэгээ энэ доторт нь ийм утаснууд байдаг байхгүй юу? Тэгээ ийм утаснууд л хэдийн. Тэгээ өөр юм байхгүй. Утлаа. Ээж ээж ээж. За, тэгээд энэ бол ийм чимэглэлтэй за юу. Тэгээ энэ дотор нэг хэдэн өөр өөр юмнууд байхгүй юу? Тэдрээс нь ингэж гаргачих. За, гаргачлаа. За, өөр юмнууд гэвэл энэ за юу. Ай. За, тэгээ би хаана авч байгаа юм бэ гэвэл Би яана. Салчлаа шүү дээ. Өмөрлөө зүгээр бай л да. Энэ ээж. Зүгээрээ бугуйвч гээд. За, энэ ингээд салцсан юм а нэг нь. Ийм халбага байхгүй юу? Энэ дээр нэг хөөрхөн стикер наачи. За, тэгээд яг нөгөө ишт нь бас ингээд хөөрхөн стикер наачи. Хоёр стикер наачи. Ингээ гурван скотч. За би тэгээ нэхмэл угаасаа манай дүү хийд юм аа. Тэгээ нэг нэгтэй юм байж лээ. За, тэгээ ийм нэг хайрцаг байлаа. За, одоо гол юмд орцгооё хэдүүлээ. За, энэ бол шүрний хайрцаг за юу маа. Тэгээ би та нарт харуулвал энэ нь штэ ингээд. Ялгана за юу. Ингээ хэдэн шүрнүүд байгаа. Би нэг тийшээ авч явахдаа том юм аваад явах уу гэдэг ингээ шийдсэн. За, одоо жинхэнэ манай шүрнүүд маань ирж байна. За, энэ ингээд дүүрч за юу. Тэгээ би та нарт нэг нэг нь харуулъя. За, хамгийн эхнийх нь ийм хөөрхөн сарнай. Одоо бид ингэж орчуулж байгаа. Сарнай. Сарнай. Сарнай хаа, за, тэгээд мүзмийн өнгөтэй том, тэгээ цагаан ч өнгөтэй юм шиг сонирхолтой нэг. Тэгээ бүр жижигхэн хар. Бүр жижигхэн цагаан. Тэгээ арай томдуу яа. За, тэгээ энэ бол хүн бүрээ мэддэг Hello Kitty байна. За, тэгээд том ногоон зүрх ийм хөөрхөн байх. Ийм хөөрхөн. Жоохон та нарт харагдахгүй ч магад. Ийм за, тэгээд энэ бол өнгө өнгө юм байгаа, улаан шар гэдэг. За, тэгээд бүр ийм том байна. Энэ залуу юм татна уу? За, тэгээд энд бол чимэглэлүүд байдаг байхгүй юу? Зөндөө чимэглэлүүд. За, энэ хамгийн их нь ийм шар дотроо цагаантай. За, энэ хамгийн сонирхолтой. Ийм бүр ийм хавтгай. Хавтгай юм шүр. Сэнмаз. За, энэ бол аймар гоё за юу. Энэ бүгдээр 100 гэт аймар гоё. Голд нь хийчдэг ногоон цэнхэр гэт бүгдээр байгаа. Бүр харж байгаа. Юм ба. За, тэгээ том цагаан ийм юм байна. За, ингээд иймэрхүү шүрнүүд байна. За, тэгээ ахиад байна. Дахиад энэ арай дүүрээгүй шахуу. Энд бас сонирхолтой шүрнүүд байгаа. За, тэр үзмийн ягаан цэнхрийг оруулсан бол ийм ягаан ногоон байгаа байхгүй. За, тэгээ ногоон шүрнүүд бол ийм зөндөө байгаа. Тэгээ бүр жижигхэн байгаа. Тэгээ ялаа хагарсан. Тэгээ ийм ягаан бүр яг гүлцмээ. Өө, яна. Ийм хар тэгээ англи үсэг, монгол үсэг гээд тэгээд ийм хөөрхөн юм, тэгээд ийм ногоон. За, ийм бүр хар үгүй цагаан улаан байна. За, тэгээд унжуулцдаг ийм алим байна. Ерөөсөө байна. За, ийм бас байна. Миний ерөөсөө бол энэ байгаа за юу. Тэгээд яг 13 болж чинь тэгээд яг бичлэгээ дуусгах боломжгүй юм. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай. Bye. Тэр нэрээ нэг юм хэлчихье та. Би өдөр бүр штэ хоёр бичлэг л оруулна за юу. За, амжуул. Bye..